Ухаалаг гар утас бидний амьдралын салшгүй чухал хэсэг болоод зогсохгүй. Ухаалаг гар утасны давуу талыг тоочод баршгүйж хэд их хэрэглэн бидэнд сөрөг нөлөөллүүдийг үзүүлж байгааг өгөөсгөх аргагүй юм а. За тухайлах юм бол бидний гэр бүлийн эрэг харилцаа, хүүхдийн хүмүүжил төлөвшил, эрүүл мэнд, сэтгэл зүйн амар тайван байдал, за амьдралын зөв дадал хөвшилд сөргөөр нөлөөлж байна. Нэгэн судалгаагаар эцэг эхийн гар утасны хэд их хэрэглэн хүүхэдтэйгээ түрэмгий хандаж харилцахад хүрэгдгийг баталснаас гадна насанд хүрсэн хүн сардаа 156 цагийг буюу 6 хоног 12 цагийг сошиал хуудасуудад өнгөрүүлдэг гэсэн байна. Тиймээс эцэг эхчүүд бид ухаалаг гар утасныхаа хэрэглээг хянаж, ухаалаг зохистой ашиглах дадлыг амьдралдаа хэрэгжүүлж хэвшүүлэх, за мөн өөр хүүхэдтэй зөв үлгэрлэх нь чухал юм. Учир нь хүүхэд гэр бүлийнхээ орчноосоо эцэг эхийнхээ үлгэр жишээ байдлаар суралцдаг байна. Ухаалаг гар утсыг ухаалаг ашигласнаар илүү их чөлөө цагтаа болох, цагаа дэмий зүйлд өрөхгүй байх, бүтээлч байдлаа нэмэгдүүлэх, стресс бухимдлаа бууруулах, гэр бүлийн харилцаагаа эрүүл бат бэх байлгах, өөрийгөө хөгжүүлэх, хангалттай сайн унтаж амрах, орчин тойрондоо юу болж байгааг анзаарах, аз жаргалтай мөчөө мэдрэх, сэтгэл санаагаа уужуу тайван байлгах зэрэг олон давуу талуудыг дурдж болох юм а. Иймээс та ухаалаг гар утасныхаа хэрэглээг хянаж, ухаалаг зохистой ашиглах дадлыг өөртөө төлөвшүүлж, гэр бүл амьдралдаа олон сайхан дурсамжийг бүтээгээрэй.